Тэгэхээр энэ дагалдах хууль тогтоолд байгаа тэр заалтыг хасах нь гэж тохирлоо. Монгол банк санхүүжүүлж болохгүй, мөнгө хэвлэж болохгүй. Тэгээ одоо банкнд байсан хүмүүстлөө цохлон сайт үрлэн гээд Монгол банк доороо хэвлэх машинтай мөнгө хэвлээд идэм шиг юм яриад байгаа юм. Нар төвний чамжиргаа үнийн өсөлтөнд одоо хэлмэгдэж байна. Энэ ипотекийн зээл шууд усаар ханшид нөлөөлнө, шууд нөлөөлнө. Хамгийн их импортыг дэмждэг юм зарцуулалт. Тэгээ нэг ингээд нэмэгдүүлээд төсвийг тэлээд энэ ард иргэдийн хамгийн их санаа зовж байгаа асуудал үнийн өсөлт байна. Тэгтэл энэ үнийн өсөлтөнд анхаарахын оронд төсвийн зардал хямгатахын оронд энэ мөнгөний нийлүүлэлтийг улам тэлж төсвийг улам тэлж ард иргэдийн амжиргаанд одоо үнийн өсөлт чинь маш хүндээр тусчжээ шүү дээ. Энийг одоо сангийн сайд яагаад ойлгох юм бэ? Тоотой холбоотой асуулт нэмээд оруулж. Тоотой тоотой хайл бодлын жоохон сайд. Цагч байна. Тоотой тоотой хариулт. Төрийн албаачны бүтэмж. Хариулаг өгч. Төрийн албаачны бүтэмж. Бодлын жоохон сайд. Тоотой тоотой хариул. Улсын хурлд хүндэтгэлтэй ханд ш. Чуулганд тайлбар өгөхөөс татгалзах, хуралдаанд орж итгэхэд хуралдааны дээд зөрчиг санаатайгаар хурл мэдээлэл өгсөн бол парламентыг үл хөндлөсөн үйл гэж үзэж тухай этгээдэд холбогдох хууль заасан хариуцлага хүлээлгэнэ гэдгийг сануулт энэ мэдээлэл гаргаж өгөхгүй дарддаг нуудаг энэ бүх юмнууд төрийн албаа агчид төрийн хууль дээдлэх хэрэгтэй. Асуултанд хариулах хүмүүс байхгүй шүү дээ. Болдын цогцлон сайд хариул. Төсөлтөд орж ирсэн чинь тал хариулна. Болдын цогцлон сайд хариул. Тэгээ чимбүрэн гишүүний асуултнууд ерөнхийдөө салбарын бодлого асуудал асуусан шүү дээ. Тэгээ салбарын бодлого асуудлыг төсөвт явах гэж оруулж ирсэн тэгвэл. Сангийн сайд л оруулж ирж байгаа шүү дээ. Гол зүйн сайд хоёр. Тэгээ мэдэхгүй суугаад байна. За хэн хариулах вэ? За болдын цогцлон сайд. За жаргалын гишүүний асуултанд хариулъя. Та ингэж асуусан шүү дээ. Арднаас эд гишүүний өчүүдэд төсвийн банк орон дээр гаргасан санал яагаад дэмжигдээгүй вэ гэж асуусан. Тэгэхээр дэмжээгүй гишүүд нь эсвэл төсвийн банк орон дээрс нэг асуух хариулах нь зүг байха. Би мэдэх юм алга. За мэдэх юм алга гинэ. Мэддэг хүн байр үү гэдэг.